Йоо. Биш. Тэгээ миний найз энэ байшингаа ер нь яаж авчихав? Зээлээсэн үү? Одоо сард хэдийг төлөх үү? Бүү өөр биз? Үгүй штэ найзаа. Найз нь ямар ч өр зээл байхгүй, шууд бэлэн мөнгөөр авсан штэ. Ямар вэ? Худлаа яриад л. Сайхтай болцсон юм уу? Юу яриад байгаа юм бэ? Сайн өвөөтэй болцсон юм уу? Үгүй, чи дандаа царай шиг юм сэтгэж явах юм аа. Найзынх нь нөгөө онлайн shop чинь бүр бодоо болгож байгаа штэ. Тэгээ найз нь бүр онлайн том дэлгүүр mall барьж байгаа штэ. Онлайн mall. Одоо бүр мөнгөөр бороо оруулж байна найз нь. Энэ аюу сэргэлэн. Хэн бэ? Залуу молоо дуудсан юм уу чи одоо? Үгүй, юу гэж тэ? Хэн юм болоо? Танайд төлөө хэрэгтэй юу? А гү төлөө хэрэггүй. Баярлаа. Аа за. Биш, Амка хэн юм бэ? Аа? Чи одоо нэг лагер дээр залуутай болцсон юм уу? Байж байгаа л ирээд намайг байгаад очихгүй одоо юм яагаад байгаа юм? Үгүй, нэг сэгсээсэн юм аа. Байсыг л төлөө хэрэггүй биз, төлөө хэрэггүй биз гэдэг юм бүр нэг төлөө царайтай нэг сонин юм. Аа, тийм үү? Тийм. За, энэ миний яах вэ? Зулаа, миний найзаар өөр юу вэ наа? Чиний сонин сайхныг сонсъё л доо. Найз нь аягүй сонинтой. Найз нь саяхан Бумтан гээд Монголын хамгийн анхны сугалааны аппликейшн татж аваад сугалаанд оролцсон шүү дээ. За, Зулаа минь ингэж алцхан чи хулхидуулваа. Үгүй ээ, эднийх чинь сангийн яамны тусгай зөвшөөрөлтэй байхгүй да. Тэгээ би цалинтай Монголоос нь 25 мянган төгрөгөөр нэг сугалаа авангуудаа 5 сая төгрөг хожсон шүү дээ. Үгүй болж штэ, миний хөөрхөн найз нэг удаа ч гэсэн хожиж ивэл сайн байна. Ганц биш шүү дээ. Сар болгон 5 сая төгрөг авна шүү дээ би. Үгүй тийм үү? Болж штэ, миний хөөрхөн найз 25 мянган төгрөгөөр нэг сугалаа аваад хэдэн сар 5 сая төгрөг авч ийн гэдэг чинь болж штэ, миний хөөрхөн найз. Баяр хүргэе. Үгүй шүү дээ. 10 жил сар болгон 5 сая төгрөг авна шүү дээ би. Цалинтай Монгол. Хөөх, тийм үү? Найзаа, би наад аппликейшн чинь татаж авъя л да. Яаж татаж авах вэ? Чи утсан дээрээсээ App Store руугаа оронгуудаа Бумтан гэж бичээд болоо. Тэгээд л татаад ав. Өө тийм үү? За тэгээ тэгээ. Йой, бас хэн юм болоо? Ямар ядаргаатай юм бэ? Танайд нээрээ төлөө хэрэггүй юу? Йой, би чамд хэлсэн биз дээ. Хэрэггүй, хэрэггүй гээд хэлээд тах чи ямар ядаргаатай юм бэ? За ойлголоо. Ядаргаатай юм. Хэн бэ, хэн бэ? Үгүй ээ, нөгөө нэг альтрууны хачин сэгсээсэн юм чинь аа. Бүр хамаг стресс хөдөлгөөн хийчлээ бүр. Аа за. Хүш. Гэхдээ найзаа, танайх жоох хүйтэн үү юу? Чи өвөл яг хөлдчих нэ. Аягүй хүйтэн биш үү? Үгүй ээ, найзаа, манайх чинь бүр камин зуухтай байхгүй юу да. Тэгээд л төлөө төлөөл хав халуун болчихно. Бүр саун сууж байгаа юм шиг л хална штэ. Тэгвэл асаагаач тий. Түмэнд ааруулаад ах юм. Хүүе, хүүе, манай төлөө хайчваа. Манай төлөө хайчваа. Бумтан хонжирт сугалаа нь Монгол Улсын зөвшөөрлийн тухай хуульд заасан эд мөнгөний хонжирт сугалаа гаргах тусгай зөвшөөрөлтэй хөндлөнгийн хяналт шалгалтаар баталгаажсан сугалаа юм. Та аливаа цахим залилан, лувираас сэргийлж албан ёсны эрх бүхий аппликейшнаар сугалаанд оролцсон уу?